Сайн бацхан хүүхдүүдээ, Үржин Бадан багш нарт. За өнөөдрийн Монгол хэлнийхээ хичээл дээр бүгдээрээ мэдээллийн эхийг ятгах утгатай ихтэй харьцуулж дүгнэж сурнаа. За манай хүүхдүүд өмнө нь мэдээллийн эхийг 3 4 дугаар ангидаа бичиж байсан. Энэ хичээлээрээ хэдүүлээ ийм зорилгыг төвшүүлж байгаа. Хоёр ихийн гол санааг харьцуулж, ижил ба ялгаатай талыг бичиж, мэдээллийн болон ятгах эхийг ялгаж сурнаа. Өмнөх хичээлийг сэргээн санаа. Мэдээллийн эх гэдэг нь уншихад ойлгомжтой, баримт нотолгоотой, танин мэдхүн мэдээлэл өгөх ач холбогдолтой байна. За, эдгээр эхийг бид нар өмнө нь тооч харгаар бичдэг байсан. Тэгвэл өнөөдрийн бидний үзэх гэж байгаа ятгах утгатай эх нь альва зүйлийн чухал гол шинжийг ойлгомжтой тайлбарлахдаа баримт нотолгоотой итгүүлж үнэмшүүлсэн байна. За, энэ хоёр тодорхойлолтоо хараад тэмдэглээ даваарай. Мөн өнөөдрийн хичээл нь сурах хичгийн хуудас 97-98-д байгаа. За, ингээд манай хүүхдүүд сурах хичгийн хуудас 98-д байгаа хоёр ихе гаргаарай. За, багш нь бас тэмдэглэсэн байгаа үнийгээ та нартай уншиж өгөө. Монгол гайхамшиг олон улсын соёл, шинжлэх ухаан, боловсролын байгууллага болох ЮНЕСКОгоос 2007 онд Монгол хүний оюун ухаанаар бүтээсэн морин хуур хөгжмийг дэлхийн хүн төрөлхтний аман буюу утга соёлын шилдэг өвөр зарлан тунхаглаж батламж бичиг гаргалаа. За, энэ ихээ манайхан уншсан байх. За, энэ их нь ямар чиглэлийн их байгаа бол та нар юу гэж бодож байна? За, энэ дотор та нарыг мэдхгүй нэг үг гэж магадгүй гэж бодоод багш нь тэмдэглээд ирсэн байгаа. ЮНЕСКО гэдэг нь Нүби боловсрол шинжлэх ухаан соёлын салбар юм. За, 1946 онд байгуулагдсан байна. Багш нь яагаад нүбийн гэдэг үгийг товчилж хэлв? За, өмнөх хичээл дээр бид нар товчилсан үгийн тухай үзсэн байгаа тийм ээ. Товчилсан үгийн эхний үсгүүдээр томоор бичдэг. Нүб гэсэн байна. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллага гэсэн утгатай тийм үү? За, үнд бичүүлсэн байна. Эхний ихшээ уншсан баг. Дараагийн ихийг гаргая багш нь. Морин хуур хөгжмөө тоглож сурцгаая гэсэн их байна. За, хамтдаа уншицгаая. Би хүүхдийн ордны морин хуурын дугууланд 2 дахь жилдээ амжилттай суралцаж байна. Нэгэн удаа найз баттай ярилцаж суугаад. Чи морин хуурын дугууланд надтай хамт суралцах уу гэхэд бат. Би чадахгүй хаа. Надад авяас байхгүй. Харин чамайг морин хуураа тоглож байгааг харахад гоё санагддаг юм. Тийм ээ, би морин хуур хөгжмөөр тоглохдоо Монгол хүн гэдгээрээ өөрийн ирэхгүй бахархдаг. Захун аймгийн морин хуурын багш Дэлгэр Насан аймагта 2220 морин хуурчдыг сургаж гайхамшигттай амжилт гаргасан. Үүнийг монголчууд болон гадаадынхан их сонирхож сайшааж байгаа. Хоёулаа тоглоод сурчвал мөн гоё. Чи чадна. Өөртөө итэг. Маргааш хоёулаа манай багштай уулзъя. Ээ, чадахгүй байхаа. Миний найз сонсгол сайтай гоё дуулдаг шүү дээ. Чи чаднаа. Манай багш хөгжмийн босролтой хүн. Гэт багш нь түр зогсгий. За, та нар юу гэж бодож байна? Багш нь өмнөх хичээл дээр таамаглахыг орсон тийм ээ. За, таамаглаад үз. Бат зөвшөөрөх болов юу гэж бодож байна? Найз нь түүнийг сайн ятгах чадах болов? За, ингээд цааш нь багш нь их цохолоо уншээ. Би ч гэсэн анх огт чаддгүй байсан шүү дээ гэхэд бат эргэлзэж байснаа ашгүй зөвшөөрөв. Одоо бат морин хуур хөгжмөөр маш сайн тоглож байгаа. Хүүхдүүдээ, та нар өөртөө ихтэй байж
чөлөөт цагаа авиасаа хөгжүүлэхэд зориулаарай. За ийм их байсан мэн тий. Энэ их маань өмнөх ихээс юугаараа ялгаатай вэ? Ямар чиглийн их байгаа бол гэж бодож байна? За ингээд их дотроо төмөрөө ажиллаад хэдэн асуулт зохиож бичсэн байгаа тавшна. За бүгдээрээ хамтдаа бичээд явцгаая. Үзэг дэвтрээ бэлдээрэй. За ихний ихийг Монгол гайхамшиг гэсэн их байсан тийм ээ. Энэ ихийг та нар ямар утгатай их гэж бодож байна? За энд тохирсон асуултанд хэдүүлээ хариулъя. За ЮНЕСКО гэж ямар байгууллага вэ гэсэн байна тийм ээ. За ихний ихээ бичих гэж учраас багш нь нэг гээд дугаарлач. За ЮНЕСКО гэж ямар байгууллага гэлээ? ЮНЕСКО гэдэг нь за багштайгаа зэрэгцээд яваа багш. Зэрэг бичээд явъя. За багш нь одоо жижигэр үсчин товчлоогүй учраас. Боловсрол, соёл, шинжлэх, ухааны байгууллага тийм ээ. Байгууллага юм гэдэг өгүүлбэрээ дуусгая. За бид шинэ нэг шинэ байгууллагын тухай мэдэж авлаа. За дараад нь юуг бидэнд мэдээлж ямар баримт татсан бэ гэсэн байна тийм ээ. Эхний ихээс юуг бидэнд мэдээлж ямар баримт татсан байна. За тэгвэл морин хуур хөгжмийг багш нь та нарыг ингэж хариулж байгаа байх гэж бодоод бичиж байгаа тийм ээ. Морин хуур хөгжмийг хэдэн онд лээ? 2007 онд. За, ЮНЕСКОд бүртгүүлж юу авсан блээ? Батламж авсан гэсэн тийм үү? За, бид нэг шинэ мэдээлэлтэй боллоо. За, манай хүүхдүүд өөрсдөө бас багшаасаа өөрөөр асуултанд хариулаад бас бичиж болно. Та өөрсдийн санаа бодлороо. За эхний ихтэй багш нэм хоёр асуулт зохиогоод хариулчихлаа. За тэгвэл дараагийн морин хуур хөгжмөө тоглолт сурцгаа ихтэй хоёр найз юуны тухай ярилцсан бэ? Найзууд ямар ямар аюултай байсан бэ гэсэн мэн тий. За тэгвэл хоёрдугаар сэдв дээр. Хоёр найз юуны тухай ярилцлаа? Хоёр найз. За асуултанд байнгын өгүүлбэрээр хариулна. Асуултанд хариулахдаа хамгийн амархан асуултынхаа гол өгүүлбэрээс эхэлж болно тий. Хоёр найз морин хуур хөгжмийн тухай ярилцсан тийм ээ. Морин хуур хөгжмийн тухай бие биенийхээ авиасын тухай бас ярилцсан шүү дээ. Ярилцсан. За манай хүүхдээ битсэн баг. Мөн ямар авиастай байлаа? Бат. Батыг юу гэж хэллээ хүүхдүүдээ? Санаарай. Батыг ямар авиастай гэж найз нь хэлсэн мөлий? Зүгтэй. Дуу. Дуулах. Миний найз дуу дуулдаг юм чинь. Бат дуу дуулах. Харин найз нь морин хуур хөгжим тоглодог байсан тийм ээ. Ийм авиастай хүмүүс байсан байна. Тоглодог. Бат дуу дуулдаг. Харин найз нь морин хуур тоглодог тийм ээ. Ийм авиастай байсан байна. За дараагийн асуулт нь найз нь
морин хуур тоглохын чухлыг ятгахдаа ямар баримт хэрэглэсэн бэ? Батыг ятгахдаа ямар баримт хэрэглэсэн бэ? За жоохон бодороо манай хүүхдүүд. За багш нь бол ингэж хариулах гэж байна. Найз нь. За хүн аймгийн Хүн аймгийн хэн бэлээ? Морин хуурын багшийн багшийн бэлтгэсэн хоёр мянга хоёр зуун 20 хуур сурагчдын тухай баримтыг ашигласан тийм ээ. За, энэ баримтыг ашигласан байна. Амны хүүхдүүд гүйцэд бичиж чадчихна. За багшийнхаа бичснийг асуултанд хариул бичснийг нэг хараад аваарай. Багш нь жоохон хүлээ. Найз нь Завхан аймгийн Морин хуурын багшийн бэлтгэсэн 2220 сурагчдын тухай баримтыг ашигласан. За манай хүүхдүүд бичиж амжсан баг. За дараагийн асуултанд өгөл. Чи өөрийгөө яаж хөгжүүлмээр байна? Юуны дууланд явахыг хүсэж байна гэж чинь тийм ээ? За тэгвэл чи өөрийгөө хэрхэн хөгжүүлэхийг бодож байна гэдгээ өөрийнхөө хэрэгчээр. Би гэдэг хэлий багш нь. Би. За юуны дууланд явахыг хүсэж байгаагаа бичиж болно. За магадгүй хөвгүүд бүхний секцэнд явахыг хүсэж болно. Охтууд бүжгийн дууланд явахыг хүсэж болно. За багш нь тэгвэл аль нэгнээс нь жишээ аваад би Сагсан бөмбөгийн гэж тийм ээ. Сагсны. За спортод бол секц гэж яддаг тий. Секцэд. Явахыг хүсэж байна. За бүтэн өгүүлбэрээр хариулах нь хамгийн чухал байдаг тийм ээ. За үүнийг цааш нь дэлгэрүүлж болох уу хүүхдүүдээ? Болно тийм ээ. Үүний дараа заавал юу бичих ёстой вэ? Яагаад гэвэл. За яагаад гэвэл гэдэг нь яагаад чи ингэж бодсон гэдгээ дэлгэрүүлж өөрийгөө тайлбарладаг тийм үү? Өндөр болохыг хүсдэг байж болно тийм ээ? Манай хүүхдүүд. За та нар өөртөө хөрөө чи юуны секцэнд юм уу дугууланд явахыг хүсэж байна? Яагаад тэгж бодож байгаа гэдгээ өөртөө хөө бодлоор бичээрэй хүүхдүүдээ. За ингээд цөмөрөө хоёр их дээрээ асуулт зохиож түүндээ хариулсан. За тэгвэл одоо дараагийн асуултанд хариулъя. За үүнийг та нар бичсэн ч болно. Гэтэ багштайгаа илүү ярилцаа явуусан дээр ах тийм ээ. За нэгдүгээрт Морин хуур хөгжин бол дэлхийн гайхамшигт өв соёлд мөн гэсэн мэдээллийг нотлох баримт нь юу байсан бэ? Хамгийн ихэнд үтсэн хоёр их манд хоёулаа нотлох баримтд тулгуурлаж байгаа тийм ээ. За юу гэж хариулсан байна? Харьяа багш нь. Оо ЮНЕСКО-д 2007 онд бүртгүүлсэн гэдэг нь нотлох баримт байсан байна. Тэгвэл дараагийн ихдэр морин хуур хөгжмөр тоглож сурвал Үнэхээр бахархалтай шүү дээ химээх ятгах утгатай өгүүлбэрийг нотлох баримт юу байж болох вэ? За нэг нотлсон байна тий. Юу байж болох вэ гэдгийг харъя. Багш дэлгэр насан 2220 морин хуурстыг бэлтгэсэн гэдэг нь нотлох баримт байсан байна. За ингээд дараагийнх нь эдгээрийгээ
давтан сонсё. За мэдээллийн их нь уншихад ойлгомжтой, баримт нотолгоотой, таны мэдхүйн мэдээлэл өх ач холбогдолтой байсан. Эхний их маань. За тэгвэл дараагийн их нь ятгах утгатай их нь аливаа зүйлийн чухал гол шинжийг ойлгомжтой тайлбарлахдаа баримт нотолгоотой итгүүлж үнэмшүүлсэн байна. За багшны энэ дээр цэнхэр өнгөөр ижил төстэй шинжийг бичсэн байна тийм ээ. Ойлгомжтой баримт нотолгоотой гэдэг нь хоёр ихэд маань хоёуланд нь байна. Тэгвэл ялгаатай нь юу байх шиг байна? Мэдээллийн их нь тань мэдхүн ач холбогдолтой байсан. Жишээлх юм бол танин мэдхүн бид нар ЮНЕСКОд хэдэн онд бүртгүүлсэн бэ гэдгийг мэдэж авсан тийм ээ. Тэгвэл ятгах утгатай их нь итгүүлж үнэмшүүлсэн. Найз нь батыг итгүүлж үнэмшүүлсэн учраас хоёулаа дараа нь дууланд явсан тийм ээ. Морин хуураар тоглодог болсон. За ингээд энэ хоёр ихээ давтах зорилготой хэдүүлээ ийм ажил хийрээ. Ялгаатай ба ижил талыг Венн диаграммаар харьцуулж бичээрэй гэсэн байна. За диаграмма харин хэдүүлээ. За Венн диаграммыг бид нэр математикт хэрэгжлээ хэрэгэлдэг те. Хоёр ихийн ижил талууд хаана байдаг үлээ? За Монгол гайхамшиг ихийн ялгаатай тал, морин хуур хөгжмөө тоглож сурцгаа ихийн ялгаатай тал. За ингээд багш нь самбарт Венн диаграммыг зурыг. За та нар өөрсдөө дэвтэр дээрээ зураараа. Хэр олон юм бичих бол гэдгээсээ багцаалдаж дугуйгаа автдаг тийм ээ. За багш нэг иймэрхүү л хавцаа юм бичих болов уу гэж бодоод ингээд дугуйгаа авчи. За багш нь хоёр дугуйгаа авчлаа. За хоёр дугуйн дээр эхнийх дээр зөмөрөө Монгол гайхамшиг ихийнхээ ялгаатай талыг дараагийнх дээр морин уур хөгжмөө тоглож сурцгаа ихийн ялгаатай талыг бичин тийм үү? За энд юу бичдэг лээ? Хоёр дугуй хатталцал дээр ижил төстөө шинжийг нь бичдэг. За ингээд энийг бичихдээ их талаасаа бичнэ. Ихийн талаасаа. За ойлгомжтой баримт нотолгоотой гэдэг маань хаана нэр хөө? Ижил хоёулаа ойлгомжтой. Энэ хоёр их маань хоёулаа ойлгомжтой. Мөн хоёулаа баримт нотолгоо дээр тулгуурладаг. Хоёла баримт нотолгоотой. За тэгвэл эхний мэдээллийн их маань бол юугаар ялгаатай байсан бэлээ? Танин мэдхүн талаас ялгаатай байсан тийм ээ. Та нар ч шинэ мэдлэг олгож байсан танин мэдхүн. За тэгвэл нөгөө бидний нөгөө ятгах утгатай их буюу морин хуур хөгжмөс сурцгаа ихэд маань бат найз нь батыг яасан бэлээ? Итгүүлж үнэмшүүлж чадсан. За итгүүлж үнэмшүүлэхийн тулд найзаагаа яаж чадсан бэлээ? Ятгсан шүү дээ. За энэ танин мэдхүн юм нь бас баримт нотолгоотой байсан, ойлгомжтой байсан, танин мэдхүн ач холбогдолтой байсан бол дараагийнх нь итгүүлж үнэмшүүлсэн мөн ятгсан байсан. За багшихаа Венн диаграммыг дураагаад бичээрэй. За өөрсдихөөрөө хийж болно те. Хоёр ихийг уншиж харьцуулснаа шалгацгаая. Шалгахдаа багш нь ийм шалгуурыг босруулсан байгаа. Хоёр ихийн ялгаатай талыг гаргаж чадсан уу? За манай хүүхдүүд үнийг өөрсдөө дүгнэхдээ дугуй бол маш сайн, дөрүүлж нь сайн. За баг зэрэг ойлгож хадаагүй, амжаагүй ч юм уу, бичиж амжаагүй бол өөрөө дунд зэрэг гэж биччихэд дараа нь түүнийгээ нөхөд авах боломжтой. За ялгаатай талыг гаргаж чадсан уу манайхан? Багш нь чадсан байх гэж бодож байна. Энэ хоёр тал дээр харагдаж байгаа. Хоёр ихийн ижил талыг гаргаж чадсан уу? Хоёр ихтэх баримт мэдээллийг ялгаж харьцуулж чадсан уу? Хоёр их зорилгоороо хэрхэн ялгарч байгааг харьцуулсан уу? Гэт өөрийгөө шалгаараа. За манай хүүхдэд
хийж амжсан байх гэж бодож байна багш нь. Ингээд өнөөдрийн хичээлийнхээ даалгаврыг өгье. Сурах бичгийн хуудас 97. Сурах бичгийн хуудас 97-д байгаа хоёр ихийн гол санааг харьцуулж ижил ба ялгаатай талыг тодорхойлъё гэсэн гарчигтай энэ сэдвийн 1-4 дугаар дасгал даалгаврыг өнөөдрийн хичээлтэйгээ холбон хийгээрэй. За, үүнийг хийхээ өмнө хуудас 95-96-д байгаа усны тухай ихээ уншаарай. Анхаарлаа хандуулсанд баярлалаа, баяртай.